За подкаст маань хэлж байна. За өнөөдрийн сэдв бол биеийн галбар сексэд хэрхэн нөлөөлөх вэ? Эмэгтэйчүүд маань яг энэ дээр бол маш их ерөнхийдөө их санаа зовдог. Миний биеийн галбар би илүүдэлжинтэй болсон. Нөхөр минь үүнтэхэр одоо ямар сэтгэл төрдөг бол яаж бодогддог бол гэх мэтлэнгэрийн санаа зовлол бас тодорхой хэмжээний айц байдаг. Тэгээ яг энэ талаар дэлгүй ярина гэсэн. За зөвхөн биеийн жин гэхээс илүүтэй бас хөхний хэлбэр хэмжээ байж болно. Олон дараалал төрцөн те хөхн унжцсан, хөхн жижигэрсэн эсвэл одоо яадгийн царай цусны хувьд өөргө голдог байж болно. Арсны өвний хувьд голдог байж болно. Өндөр намбараа өөргө голдог байж болно. Гих мишлэнгэр айгүй олон зүйлэр өөргө ингээд яг гадаад үзэгдэх гоо үзмж одоо бид биеийн галбраараа өөргө голдог юм эмгтээчүүд гэсэн үг. Дээлийн хэмгтээчүүд одоо ер нь их хэмгтээчүүд л юм тодорхой хэмжээний айц байдаг. Тэгээ ер нь бол энэ одоо яг юунаас эхлээд ингээд бид нар ингээд юм айцтай болоод эхэлсэн юм хэрэг. Яг цаад угын бодоод үзэх юм бол энэ ерөөсөө бид нар үүсч хардаг юмтай их холбогдталтай байгаад гэдэг юм шиг надад санагддаг. Юу гэхээр бид нар үздэг Холливуудын кино, бидний үзэж байгаа энэ интернет орчин, сошиал орчин, тэгэл харж байгаа зураг хөрөг те бүх л юм ерөөсөө яг эмгтэн хүн яг ийм байвал хамгийн гоё гэсэн нэг тийм стандарт юм ойлголт ингээд төрүүлгээц гоё том хөхтэй одоо бүгсн хоош ингээд оцгор те зузаан авралтай өснийн тийм гэл одоо нэг тийм тогтсон хим маяг ойлголт байгаа штэ. Гэтэл яг үнэндээ ингээ сайн бодоод үзэх юм бол эн чи яг одоогийн яг ойрын хідэн жилийн одоо ийм ойлголт болохоос биш. Яг гоо сайхан гэдэг гоо сайхан төгс харагдах гэдэг ойлголт бол яг ингээ үе үед байгаад өөр өөр ойлголт нь өөр өөр байдаг. Магдгүй 100 жилийн өмнө гой сайхан эмэгтэй хэд ямар байсан тэр өөр байсан. Одоо ямар энэ өөр 100 жилийн дараа арай өөр. Тэгэхээр үеийнээс шалтгаалаад тэр ойлголт нь өөр байгаа учраас яг энэ яг одоогийн байгаа энэ массын нийгмийн сэтгэлгээнд тааруулж өөрийгөө ингэж тэднэрт зохицуулж ингэж өөргөө голж хөндлөнгийн нэг хүнтэй өөрийгөө харьцуулах энэ бол одоо яг үүндээ бол өөрийгөө одоо маш ингэж химэлж идэж өөртөө ихтгэлгүй байх үндсийг тавьж байгаа ийм буруу ойлголт юм шүү гэж эмгтээчүүдтэй маш сайн захиж илмээр байна. Та бодоод үзэх хэрэгтэй байхгүй. Бид нэг их дэлхийд төр 7 тэрбум хүн байгаа. Тантай адилхан хүн дэлхийд төр нэг ч байхгүй. Нэг ч давтагдахгүй. Яг таны дуурас хүн байхгүй шүү дээ. Тэгэхээр бид нэг дэлхийд төр нэг байна л гэдэг чинь би ямар нэгэн байдлаар энэ дэлхийд төр нэг юмараа хэрэгтэй. Би ямар нэгэн байдлаар л надад өөрийн гэсэн гоо үзмж гоо сайхан юм байж л таараа. Би гоо үзгсэнтэй байсан болохоор би нөхрийн ямар нэг юмар татсан болол би тэр энэ хүнтэй одоо амьдарч байгаа. Тийм учраас тэр өөр хаан давуу тал дээр илүү суурилж сул талаа дарах. Эн талаас нь ингээд илүү ажиллаж сураасан эмэгтэйчүүд одоо тэгж хэлмээр санагдсан. Тэгээ над руу нэг хүн эмэгтэй захаа битсэн. Төрүүнийхээ подкаст хийгээд би дараа нь одоо комент хийсгэр яг дараагийн удаагийн подкаст сексийн холбогдлолтой хийх учраас ингээд асуулт байвал бичээрэй гэсэн ингээд нэг эмэгтэй мань битсэн. Тэрний агуулга нь ерөнхийдөө өөр ол төрснөөс хойш жин илүү болсон учраас нөхөр нь өөрийг нь голдог байх гэсэн мэдрэмжтэй айцтай. Тэр яг ийм энэ тал дээр одоо яах хэвээр гэсэн ийм асуулт байсан учраас би одоо өөр хон туршлага болоод өөр хон уншиж мэд судалсан эмэгтэйчүүдтэй бас цахиж хэлмээр байдаг зүйлүүдийг хэлье. Да ялангуяа залуу охтууд одоо 18-аас 16-аас дээш насны 16-аас 30 орчим насны тий яг сайн төлөвшөж амжаагүй хүнтэй арай суугаагүй байгаа тиймэрхүү эмэгтэйчүүд маань анханасаа ингээд ойлголтын зөв суугаасаа гэдэг үүднээс ингээд зүүлж байгаа шүү. За тэгээд харин хамгийн гол чухал зүйл маань энэ дээр юу байна вэ гэхээр эмэгтэй хүн биеийн галбар хэмжээ биеийн жингээс үл хамааран сексийн харилцааны үед ямар ч үед таашаалах боломжтой. Өөрөөр хэлбэл бас таашаалаа эргэтэд өгч чадна гэсэн үг. Энэ хамгийн чухал. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр чи хэрвээ өөрийнхөө нөөц болцоог сексийн хавьд өөрийгөө сайн мэдж судалж тэрэнд суралцаж чадах юм бол та жижигхэн хөхтэй байна уу? Та тарган бөхстэй байна уу? Та хит илүүдэлж энтэй байна уу? Энэ юроос хамаагүй. За нэгдүгээр тийм ойлголт байна. Гэхдээ нөгөө талаасаа ингээд аваад үзэх юм бол манай эмэгтэйчүүд маань хүнтэй суусны хадараа хүүхдээ, ажиллаа, гэр орон гэд бүх юмдаа ингээд эдгээр зүйлд төрүүл санаа зовчоод яг энэ дур хүслээ хангах, одоо таашаал авах энэ зүйлээ хоош нь тавьчихдаг. Өдөржингөө ингээд ажилдаа бүх ингээ анхаарал гэр бүлдээ бүх ингээд өөрийнхөө энергийг зарцуулчихдаг учраас яг орой ингээд одоо энэ бэлгийн ажиллагааны цаг ирэхэд айгүйх ядарсан иймэрхүү байдалтай байдаг. Тэгэхээр нөгөө айгүй итэхгүй сул ийм байдаг. А эрэхтэн хүн бол энэс нь харин жоохон
залхаж дургуус нөхөөс тэр биеийн галбар хэмжээ бол нэг тийм айхтар чухал бол бас биш шүү. За, секс бол биеийн таашаал, сэтгэлийн таашаал гэсэн юм хоёр ойлголт явж байгаа. Сэтгэлийн таашаал, биеийн таашаал гэхээр зүгээр эргэтэн дур тавиад үрийн шингэний цацхыг хэлж байгаа юм ойлголт. За, сэтгэлийн таашаал гэдэг чинь бүр хоёр биендээ ингээд энерги солилцоод бүр эмэгтэй нь бүр дээцэгтэй тултлаа таашаал аваад, эрэгтэй нь дээцэгтэй тултлаа таашаал аваад, ингээд өндөрж байгаа тэр зүйлийг сэтгэлийн таашаал гэж. Тэгээ ихэнх сексийн харилцаа маань биеийн таашаал дээр тулгуурлаж явагдаад байдаг учраас эмэгтэйчүүд маань биеийнхаа хэлбэр галбарт одоо их анхаарч энэ сексийн одоо энэ таашаалт их нөлөөлөх болов гэж ойлгоод байдаг. Гэхдээ яг ингээд секс гэдэг зүйлийг судлаад үзэх юм бол одоо дорны 5000 жилийн түүхтэй хятадын одоо даугийн сургаал ном, даугийн одоо энэ янаглах урлаг гэсэн юм зүйлүүд байдаг. Тэрэн дээр бол сэтгэлийн таашааллыг зорж сексийг хийх юм бол сексэр биеийг ангах ийм одоо боломжтой байдаг. Бүр ийм агуулга хүртэл орж ирдэг. Тэгэхээр эмэгтэйчүүд маань биеийн хангалбарт одоо нэг тийж битгий одоо санаа зовж өөргөө битгий нэг зовоогоорэ гэж дахиндаа хэлмээр байна. Та ямар ч эмэгтэй байсан та хамгийн сайхнаар хамгийн гоёор секстэх тийм боломж чадвар танд өөрт чинь байгаа шүү л гэж хэлмээр. Гол нь тэрийгэ нээж илрүүлэх хэрэгтэй гэсэн үг шүү. За тэгээд харин та биендээ санаа зовхох оронд харин эсэргээрээ та илүү яавал би сексээсээ илүү дур таашаал ах уу? Яавал би илүү нөхртөө таашаалыг илүү өхөө? Тэр өнцөг дээр өөрийгөө авч тавих юм бол илүү зүгээр. Илүү сайхан сексээ сайхан таашаалтай болгох юм бол наазах нь хамгийн наазах нь та өөрийгөө өөрийнхөө яг хаана инхрүүлүүлмээр байгаа? Алигаа өсвөлээд, алигаа хөхүүлмээр байгаа? Алигаа оролдуулмаар байгаа? Тэрийгэ нөхртөө маш сайн хилж ойлгуулад чиглүүлж өгөх юм бол эрэгтэй хүн таны хүсний дагуу ингэж ил таал ингэж явсараад таны одоо дур тачаал дээцэгтэй хүрээд ингэ сексийн харилцаа маань эхлэх юм бол та маш сайхан таашаал авч чаднаа. Одоо хамгийн наазахын жишээлбэл. За, саяны ярьснаас гадна бас өөр одоо биеийн энэ холбогдлолтой юм дээр өшөө юу яж болох вэ гэхээр ямар ч байсан та жирэмслэхээсээ өмнө жирэмслсэний дараа төрсний дараа ер нь хизээ ямар ч үед эмэгтэй хүн эрүүл зөв хоолт, эрүүл зөв амьдралын хэм маяг гэдэг зүйлийг зайлшгүй судалж суралцах хэрэгтэй. Энэ бол таныг гоо сайхан үзэсгэлэндээ авч явах хамгийн суур дадал зуршил. Тэрнээс иш танд нэг үнтэй тос, үнтэй уруул юм бодог гэхээсээ илүүтэй эдгээр зүйлүүд таныг эрүүл байлгаж чадна, эрүүл сайхан хардуулж чадна, бие чинь гоёлыг сайхан байлгаж чадна, бие чинь сайхан чирэг байлгаж чадна, үтрийг чинь сайхан бариун байлгаж чадна гих мишлэнгээр. Өшөө бас ямар юу яж болох вэ? Ланыг тоёо яж болно. Химил гэрэл гэхээс илүүтэй яг лач өөр ингэ байгалийн өөрх нь ингэ тасж байгаа зүйл учраас таны одоо давуу талын чинь ил гаргаад сул талын чинь нуух юм боломжтой. Яаг тэр нөгөө гэрэл сүдэрнэ гэж хамт байдаг учраас. Тэгэхээр та ихэнх одоо сексийн харилцаа маань яг хосуудын үед бол гэрүүл болсон хосуудын үед бол унтлахны өрөөнд өрнж байгаа учраас та жиндээ санаа зовхосоо илүү та сексийн харилцааг өрөө өрөө одоо байрлаа аягүй сайн солиод тий өрөө өрөөгөө солиод гоё янз бүрийн тансаг үнэр гаргаад эссеншл янз бүрийн эфирийн янз бүрийн гоё тосны үнэр гаргаад за тэгээ яад юм тэр гоё лага хасаагаад ганц хундах хундах вино уугаад ч юм тий ядаж сард нэгээс хоёр удаа бүр энэ сэтгэлийн таашаал авах сексэн дээр анхаарлаа төвлөрүүлж ах хэрэгтэй. А бусд нь бол яг хав одоо ойр орхон хийгээд зүгээр тэр биеийн таашаал байж болох юм. Гэхдээ сэтгэлийн таашаал гэдэг зүйлийг зайшгүй мэдрэхийн тулд ингээд одоо шунан дуурлах хэрэгтэй гэж зөвлөмөр байна. А хамгийн гол зүйл нь та бодлоо чөлөөлөх хэрэгтэй сексийн харилцааны үед. Та тарган турхаасаа санаа зовоод, мемнээсээ хөхнөөсөө санаа зовоод, үтрээнээсээ сунцсан агшин дээрээ санаа зовоод ахасаа илүүтэй та яг тэр секс хийж байгаа агшиндаа л бүх бодлоо чөлөөлөө зөвхөн яавал би хурдан дур тавих уу? Яавал илүү энэ хүнд таашаал өгөхөө? Яавал би өөртөө илүү таашаал өгөхөө гэдгээл бодох хэрэгтэй. Сексээ яавал сайхан болохоо бодох хэрэгтэй. За тэгээд ерөнхийдөө бол
өдрийн бусад цаг дээр бол хүүхдээ арга гэртэй байж байгаа тохиолдолд юм уу? Эсвэл ямар ч тохиолдолд өөрийнхөө дуртай юм аа хийх хэрэгтэй. Өөрийнхөө дуртай юмыг хийгээд өөрийгөө илүү хөгжүүлээд шинэ юм сурах хэрэгтэй. Тэгээд өөрийгөө сонирхолтой байлгах хэрэгтэй. Нэгсэндээ апдейт хийх гэсэн үг шүү дээ. Тэгэх юм бол таны сэтгэл зүйн хувьд ч гэсэндээ өөртөө итгэлтэй болно. Хүн ямар нэг одоо нэг чадахгүй зүйлийг шинээр сураад эхлэхээр хүн өөрөө өөртөө итгэлтэй болдог. Өөрийнхөө юунд илүү сайн чаддгаа мэддэг. Өөрийнхөө давуу талаа харж мэдж эхэлдэг учраас би галбар дээрээ ч юм уу ямар нэгэн зүйл дээр нэг санаа зовж өөрийгөө зовох тийм шаардлага болж эхэлдэг. Өөртөө маш итгэлтэй болдог учраас. Тэр энэ бит тэгж байгаарай. За. За би одоо жишээлбэл ингээ 3 хүүхэд дараалаад гаргацсан. Миний одоо хүүх бол угаасаа жижигхэн байсан. Ер нь бол жижигтэр мэн хүүхдтэй байсан. Одоо тэгээ 3 хүүхэд дараалаад хүүхэлчээр чинь нөгөө мэн маань бүр жижигхэн болоод тэгсэн чигсэн би бол таашаалаа автгаар авч байгаа, өгдгөр өгч байгаа. Ямар ч гэсэн та бол өгдгөө өгч чадна, автгаа авч чадна. За тэрийг л битгий мартаарай. За эцэст нь секс бол яг эмэгтэй хүний галбар болдог тийм чухал биш шүү. Гэдэг дахин нэг удаа хэлчихээ. Тэгээд өнөөдөр гомдол. Тэгээд өндөрлөө.